өгсөн гэж би бодож байдаг. Энд олон асуудал байна. Энийг шийдэхин тулд одоо бид хамтаараа төрийн болон хэмжээнд шийдвэр гаргах юм ажлыг улам суулгаж зохион байгуулах шаардлагатай байна. За, улсын хурал дээр энэ өвлөлттэй холбогдуулаад Баруун аймаг, Ховдын булган, Баян уулын цагаан нуураар энэ гурил тэжээлийн гайл нүдлийн татврыг шилжүүлэх асуудал хүнж тавьсан. Энэ асуудлыг яагаад засгийн газар шийдэхгүй байна? Шийдэх яагаад хүсэхгүй байна? Энэ талаар бол нэг 19 хариулт авмаар байна. Дээр нь энэ малын генетик нөөцийг бүрдүүлэх тухай асуудал. Энэ ингээд яриад байх асуудал биш ээ. Одоо бодлогочдын сайд Виктори нэг байнга маргажилдэг асуудал байна шүү. Адууны энэ генетик нөөц удамыг одоо сайжруулах гэдэг хөрөнгө мөнгө төсвөлнө. Одоо өнөөдөр Монголын малчид түүний дотор уяачдын дунд энэ Эрлийз Монгол адууны тухай бүөн хэдэн одоо үе дамжсан хэрүүл зарах сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд гарсан. Энийг шийдэх шийдлийг яагаад энэ өнөөдөр засгийн газрын шийдлийг гаргахгүй байна? Энэ асуудал шулам даамжирсаар өнөөдөр Монгол малчид наадмаа хийж чаддгүй, Эрлийз мөр худалдаж авах мөнгөгүй ийм нөхцөл байдал бий байна. Энд дэр нь ямар дүгнэлт хийж байна? Дээр нь энэ дөрвөн одоо Монголын бүсэл хятын хөрөнгө оруулалтын зээлээр махны үйлдвэр барьна гэсэн ийм асуудал төсөл хэрэгжих хэвээр. Энэ яагаад одоо явахгүй байна гэдэг. Дээр нь энэ залуу малчдыг дэмжих асуудал. Залуу малчдыг доктор сурвалжтай ажилуулах асуудал өнөөдөр Монгол төрийн бодлого энэ шийдлийн хамгийн гол асуудал. Залуу малчтын асуудал өнөөдөр Монголын үндэсний аюулгүй асуудал. Малчтын асуудал өнөөдөр Монголын эдийн засгийг дэмждэг бодлогын асуудал багтаа гэж бодож байгаа. Эдийн засгийн бодлогоор дамжсан тогтолцооны өөрчлөлт хийе гэдэг талаар бид олон удаа ярьж, улсын хурлын гишүүн даваа сүрэн гишүүнтэй хамт би танд одоо асуулт тавьсаа. Энийг одоо хариу өгөхгүй байна. Энийг шийдэх тийм хүсэл зөрүү байна уу? Байхгүй байна. Энэ талаар нь тодорхой хариулт авах бололтой байна. Дээр нь энэ малыг бүртгэлжүүлэх асуудал. Нэмэгжүүлнэ гэж ярьдаг. Манай бодлогочдын сайдын одоо хамгийн сайн хийсэн юм нь малыг бүртгэлжүүлэх асуудлын нэг ээ. Энийг бас ингээд хөвлөл мэдээлэл энэ төр янз бүрийн байдлаар зохион байгуулалт харилцах ажлаа зохион байгуулдаг. Энэ явдлаас одоо ухарч болохгүй. Энийг бол одоо өшөө шин шатанд өшөө хөрөнгө мөнгө зарцуулж энийг шийдлэг гаргах цаг болсон шүү гэдгийг энд зөрүү тэмдэглэж хэлье. За хариулт. За хариулт. За хин гагийн боловсчлон сайд хариулна. За ача гишүүн ялангуяа энэ баруун аймгаас сонгосон гишүүд тэр баруун аймагуудад үндэсний үйлдвэр тоглоомын үйлдвэр байхгүй, гурилын үйлдвэр байхгүй. Тийм учраас гурил хийв бус гадраас төвийн болон зүүн аймагаас үнтэй байдаг. Ийм учраас гаднаас оруулаач гэсэн асуулт тавьж байгаа. Ер нь баруун аймагуд бол энэ төвийн болон зүүн аймагуудаас 20% үнтэй гурил хийв хэрэгж байгаа нь үнэ. Ер нь гэхдээ энэ 30 жил бид нэр 10% хямдыг 20% хямдыг харсаар байгаад бүх юм гадаас валютаар авдаг, валютын хань өсөөр байдаг. Үндэсний үйлдвэр ажилтай ажиллахгүй ийм байдал үндэсний үйлдвэр цогцолтод орсон байдаг. Төвөргөөр гадаас авдаг бол яах вэ? 10-20% үнэтэй байхад аваад байна. Валютаар авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 10 сарын 8-ны өдөр хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлт хурлнаа. Энэ хурлаар бол энэ асуудлыг хэлцээд баруун 4 аймаг дээр бас тодорхой хэмжээний тэр аймагуудын хэрэгцээг хангах, тодорхой хэмжээг хангах мөн тухайн аймгийн аж ахуйн нэгжүүд оруулж ирэх энэ гурил хэмжээний асуудлыг бол одоо шийдвэрлэхээр байгаа гэж хэлээ. Шийдвэрлэнэ. Тодорхой хэмжээг оруулахар. За хоёрдугаар хурдан морины урдааны талаар хэлж байна. Үнэхээр яг ачаа гүшин болоод тэр Монгол адуу гэж одоо их санаа тавьж ажилладаг. Гэхдээ Монгол адуу гэдэг бол Монгол мал гэдэг бол генетик өөрчлөлтийн хуулиараа 2 буюу түүнээс дээш үеийн үржүүлгийн мал амьтан адууг Монгол адуу гэж мал гэж
нэрлэнэ гэж ийм хуультай тогтоо хууль. Тэгэхээр нэгдүгээр үе эрлүүлжүүлгүй 50% мал уу гадуурч нь бол Монголд орохгүй. Хоёрдугаар үе түүнээс ээш бол Монголд орно. Ийм учраас одоо энэ хурдан морины урдлаан барьж байгаа стандарт дагм 120 дахэд их нас нь 141 см гэж байгаа. Энэ стандартаа бид нар үнэн чухал ялварж яхад одоо ер нь Монгол гадуур уралтна 2 дугаар үе. Багтаа тавтай юм уу 1 дугаар үе илүү одоо гадуур уралдахгүй гэсэн. Ер нь гадаад төр уралдаан юмсан бол араб арабта англи англита уралдлоош үйлдвэр хож уралдггүй. Тийм учраас Монгол гадуураа уралдахын тулд энэ хэмжээг харин бид нар үзмжээр мэт эсвэл хүний орцоотой ингээд одоо морин урдааныга хэмжиж зохион байгуулах биш. Манай хүлээлттэй ажхой хөнгөөдөр яамнаас одоо автоматар хэмжих төхөөрөмжийг судлуулад ил амжилттай бас явж байна. Энэ зөвхөн асуудал хүний оролцоог хэмжих энэ зөв шударга хэмжээс албан дээр гарах асуудлыг бол шийдвэрлэх гэсэн имшилтэй байгаа гэж хэлье. За хятын 78 сая төгрөгийн сая долларын зээлээр одоо дөрвөн хятын үйлдвэр байгуулах явдал яагаад зогсон байна аа? Энэ та хариулаач гэж байна. Анхан 78 сая доллараар 12 үйлдвэр хятын үйлдвэр байна гэж хэлсэн. А сүүлдээ энэ бол 4 үйлдвэр болсон. Яг үнэ өртгийг харсан чинь 2-3 даабалдсан ийм үнэ өртгтэй үйлдвэр байсан. Бид судалсан. Тийм учраас манай яамны зүгээс одоо сангийн яамд ийм үнэ өртгийг өндөртэй төслийг зээл авч хэрэгжүүлэх нь зохисгүй юм аа гэсэн бичиг өгсөө. Ер нь одоо ингэж өндөр үнэтэй өртөг үхий махны үйлдвэрүүдийг улсын талаар зээлэр байх нь зохимжгүй. Ховынхан өөртөө хөрөнгөөр оруулаад махны үйлдвэр барьж явах дундуур нь улс ингэж зээл авч үйлдвэр байх нь зохимжгүй гэсэн үгтэйс энийг бол үнсэнтэй хариулдаг байгаа хэлий. За залуу мачтыг эн татар бас одоо чиглэл өгсөн гэж байна. Яг залуу малчтын татар ахаар хамжийн таар өөр хуулийн төсөл өргөн барих гэж гэсэн тэрийч нь би харахан хараагүй байгаа. Засгийн газраар хуулийн хэлбэрийг нь хэлэх болно гэж хэлээ. Бас залуу малчтаа анхаарж байгаа чинь талархал илэрхийлээ. Дэмжиж ажиллана. За 6-ад нь малын бүртгэл хяналтуу юу эмгэжлэлийн талаар яж гэнэ. Үнэхээр одоо чихэн зүйлдик болохоор эмгэжүүлэх гэж хэлж байгаа. Энийг бол одоо өнгөрсөн жилээс одоо зарим ойлгохгүй хүмүүс ойлгохыг хүсэхгүй хүмүүс улт төрж үсэ. Монгол малын махыг үн цэнтэй байлгахыг экспорт гарахыг юу. Яг манад захгүй. Со чишэнт тодорхой энэ тий. За дахтамгийн гам болшин. А гişön маш их асуудал хэмжээ. За бид нар малаа ярих.